Энэ хоёр хүүхдийг харж байна уу? Энэ давааны энэ чонжаад иржээ. Би хайдаа бүдэн ирээ пират байна. 说实话。你也是学生是吗？你是学生吗？把身份证拿出来。身份证。你们两个身份证呢？你身份证拿出来。你的身份证呢？赶紧打过来，打电话找过来。在哪里？在红海。在红海，你在红海住啊？没有，在我朋友家。没有，哪里人呢？内蒙。关门里面说一下。身份证给我。拿来，我来。开单，开单。这手机这手机谁？要弄弄就得了呗。我车啊。我车用用。现在你们家多少？啊？За сайн байцгааж байна уу миний натхаалан ах дүү нар. Би Гуаншины Бэйхай дээр одоо манай нэг цадны хүүхэд одоо чоншоод ороод бид барьж аваад энэ дагуулж ирсэн хоёрыг одоо энэ дээр цайгаас өдөрлт явсан. Олноороо үдж байгаа, үдж байгаа. Миний монгол хүүхдүүд одоо үнээрээ ярин байна энд. Бүр толгой нь угаагдаад, дярх нь угаагдаад чоншоод ороод одоо бүр хөдөө ярин байх мөртгөө. Далийн муна 돌아다닐지도 몰라. Би өөрөө иржээ. 3 өдөр цэрэн агаад өчигдөр би олоод авчээ. Чоншоод ороод ирснээс сүүлээр ойрж олон гэдэг бас амаргүй. Манай нээж одоо朋友ороод тэр朋友同学манай北海市呢市公安局的局長гэнэ одоо тэрний 관шаар одоо ойрж олжээ. Тийм биш бол ойрж олох юм биш ээ гэж ойрж олох юм биш ээ. Би бас одоо үжээд үнжүрх өвч манай энэ Монгол хүүхдүүд бол хөдөө ирэн байх мөтгөө. Шида мөнгөн нэйда одоо манай тэр хотын өл их сургуулиас үгөө хүүхдүүд гэж бараг үгөө бүр байна. Тэгвэл одоо манай Улаан Шилийн гол Хүлэмбэр одоо эндээс жогон одоо Тунлио Шингам эндээс ирж байгаа монголчууд бол одоо хөдөө ирэн байх мөтгөө. Их л монголчууд. Энэ Бэйхайшийн нэг Пинхай Янгван гэдэг нэг шоочи байна. Тэр дотор бол одоо бас овоо бүдүүн шоочи. Тэр шоочиг бас гарч ирж байгаа 10 хүнийх нь хоёр нь бүгд монгол залуучууд аа. Хятад залуучууд. 10-ны 2 нь монгол залуучууд. Үнэн үжээд зүрх өвдөж байна. Манай монгол хүүхдүүд одоо яхтаа ингээд дэрхэн угаагдаад энэ жоосон дээдий шонжих мэдгүй. Нэг л дээр мянган түм олон гэдэг нэг бодолч юм бол одоо жоосон бол онцгой шунахыг болтны бол шууд харуулж ин шүү. Энэ Үлжиний тэхэн энэ өнөө бол яг сайхан өчигдөр манай хүүхдийг бол авч орж ирсэн энэ хүн мөн би залуу гэнэ мөнгөна төгсөж гэнэ 2 жил болж гэнэ төгсөөд манай онгонууд бээр аргачин чүн одоо онцгой Хүлэмбэр Шилийн гол Улаа Тунлиа энэ манай Монгол орноос ирж байгаа монголчууд бол онц ярва энд бол онцгой ярва нэн илүү сургууль төгсөж байгаа ары төгсөөгүй одоо сургуульд орж байгаа энэ хүүхдүүд бол онцгой байна чоншоод бол онцгой байна. Шингэлт бол миний өчигдөр Ятахан талбайд шингэлт байна. Багшийг сургуулиас одоо энэ удаа би энэ Бэйхай дээр төссөн. Миний мэдснээс 15 6 хүүхэд бол санаа амар байна монгол хүүхдүүд. Манай энэ удааны учирсан дотор. Одоо цаана хэдий ирсэн мэдэхгүй. Энэ багшийг сургуулиас яг ирсэн. Чунгал үндэстний сургуулиас ирсэн хүүхдүүд бол хэдий байх мэдэхгүй. Тэр би одоо багшийг сургуулиас өнөө удаа бол хоёр багш ирсэн.. Одоо бол их бол бүртгүүл хийгээд бол 15 6 нийт манай энэ удаа нэмэгдсэн. Миний холбооны нутгийн олнууд илүүхэн дамжуулж залуучууд илүүхэн сэрэмж өгөөсэй гэдэг одоо холбоот ясмаа. Үндэ тэгэхээр ямар хэн нэгнийх нь хүүхдийг чоншоод оруулж ингээд өлег дээг болгоод тавьж явах учир биш ээ. Хөнийх нь хүүхдэр таахлаа манай хүүхдтэйгээ идлээ. Бүч бас одоо өөрийн хүүхдээс нь дутуугүй хүүхдүүдийг үнэ хайрлаж үнжирх өвчээ. Тэгээд бол одоо холбоо сүлжээнд тавьсан өөр хүүхдүүд дутуу нөлөөлөгдөх мүү гэсэн ийм нэг бодлоо тавьсан аа. За хөхөөний ярьж бас таарж ин шүү. Би өчигдөр одоо мантай чухалсан багш их сургуулийн багш тэлжээ. Та энэ Өвөр Монголд эртнээс зүглээр нь сургуулийн өвчөнд нэг хурал хийгээд нэг сайхан ярьж өгч болно гэхлээ. Тэр багш юу хэлж байгааг болохоо шүү. Тэгэхээр сургууль нь мөдөд одоо олон нийтээр энэ багшийг сургуулийн хамгаалалт муутаад сурах болох юм байгаад сургуулийн багш нараар удирдлага бол бүр ажил алдан гэнэ. Би ч бодож үнэндээ нь өөрөөдөө энэ сургуулийн сургаал тал юм уу, үжил ухаанцрын талаар юм уу, ийм талаар өөрөөдөө хийж хатан энэ хүүхдүүд бол гаршаан гарч байхаар тэдний хамгаалалт чанга бол арай бас өрөө хэмжээнд хүрэх байж бодож байна. Талын хэлж явахаас үн таарж байна шүү. Энэ Бэйхэшны хотын домд нэг хамаг том бид ямар广场гэд би энэ үлээ. Тэр广场дээр миний тавьсан сүүдрүүд зүүн талд нь бол Чаншагийн бол онц эсэргүүцэж чухалд өгнө гэсэн хэдэн том одоо пэс та ингээд广场дээр тавьчих. Баруун талд нь Ялын силийн ямар гүнчэн гэж бичээлээ би чи мартаж. Баруун талд нь Чоншоо улаан мөсөн дээр бичээд өлгөөд тавьжээ. Харда баруун тал нь Чоншоо ухаагуул чин зүүн тал нь засахын тал зүгээр нэг юм гаргаад тавьч. Үндэн тэр хамаарч явах шít. Засахын тал нэг нүдээ нөхөгөөд нэг нүдээ нэнж гинэ. Бэйхэшны өчигдөр одоо тэр гуанжины хүмүүс ярьж байна. Бэйхэшны хүмүүс бол яг хотын өмнө бол хэрэг хэдэн түм гэнэ. Чоншооны хүмүүс бол 40 хэдэн түмэн хүн газар орноос. Газар орон гэхээр энэ олонхын бол манай Өвөр Монголын хөвчөөний хүмүүс Улаат, Шилэнгол, Тунгалиа, Шингааман, Хүлэмбэр одоо өнөр голдлох Ордос бас байна. Голцоод энэ 10-ны хүмүүс энэний дотор бол монголчууд бол 8 түмэн ижлэн гэнэ. Хүний тоогоор 8 түмэн эзэлж байгаа. Тэгэхээр мал энэ гаднаас ирж байгаа хүмүүс ирвэн болохоор энэ Бэйхэшны энэ газар орн бол аймаар ашигтай. Нэг хүн нэг өдөр 30 төгрөгийн зарлага гаргаж зарахад нэг сар энэ 40 түмэн хэдий 60 бэ. Ингээд бодвол одоо энэ Бэйхэшид бол гаднаас энэ чоншоод ирж байгаа хүмүүсийн орлого орлуулж байгаа бол тоо бол нийлээд их байна. Тэгэхээр засахын тал бас их хамаарах бай. Нэг нүдэ нөхөд нэг нүдэ янчих. Яг чоншоод орсон хүн 40 түмэн гэхэд хойноос нь өөрж ирэх хүн нэг хүний хойноос багаахан хэлээд 3-аас 4 хүн ирнэ. За энэ 3-аас 4 хүн ирэх чинь өнд ирнэ, тэргэн суун, хон иднэ. За хүн өөр энэ эрвэн зарлагын чинь болж үдтэ. Энэ байхашид арлоо орлогын олуулж явах чинь засахын талаас энэ чи их хамаарах ба.